Хийм гítэлий зоримог гэр түнцүд тавтай морил дээр Түх хэлбэр өнгөн нүл мэдэгдэрч түүх өгүүлдэр тодтог. Хэрээрээ нийлтэж тоглоцой татиш. Хэлбэр өнгөөр суралцах нь өнөөдрөөс эхэлнэ нүдкүц. Хэлбэрийн ертөнцөд алхам алхмаар Тэр өгөн хөрч хөрвөлжин бэлтээрээ. Тагнуулч өндөрт нисдэг тэр ёо харж чадах вэ? Дөрвөлжин дүрсүүд аз жаргалтай нөхдөж бай. Том жижиг гэд бидний эргэн тойронд байгаа дүрсүүд. Олж суралцж бид бүгдийг нь хайрладаг. Дүгүй үзүүртэй шулуун шударга гут. Хаасайгүй дүрсийг хамтдаа сурцгаая. Улаан шар өнгөнүүд бас цацарчээ Зугаас. Тэднийг зөөлөн холж улбар шар цэцэглэн. Цэнхэр шар өнгөтэй нийлж ногоон гарч ирнэн цодонж. Өнгө бүжиглэж тод тод байна Тод дэндич. Өнгө холилдож гэрэлтийг нь хараарай. Улаан цэнхэр ур шар урсан. Эргэлдэж гялалзаар ямар гайхалтай үзэгдэл вэ хэрч Өнгө сурах нь яг.